You are about to learn one of the biggest secrets in the history of the world. It's a secret that has huge effects for everyone who lives on this planet. Most people feel deep down that something isn't quite right with the world economy. But few know what it is. Gone are the days where a family can survive on just one paycheck. Every day it seems things are more and more out of control, yet only 1 in a million understand why. You are about to discover the system that is ultimately responsible for most of the inequality in our world today. The powers that be do not want you to know about this, as this system is what has kept them at the top of the financial food chain for the last 100 years. Learning this will change your life because it will change the choices. If enough people learn it will change the world because it will change the system. For this is the biggest hidden secret of life. Never in human history have so many been plunged by so few, and it's all accomplished through this, the biggest scam in the history of mankind. Happy24 Club-ээс орчуулан та бүгдэд хүргэж байна. They say that money doesn't grow on trees, but the truth is that the modern banking system creates currency far faster than trees can grow. Most people don't have a clue how currency is created. Economists and bankers make it sound so complex that people think they can't understand it. But I'm going to strip our monetary system down to its essence so that you can see the scam behind the curve and just how it affects you. Every modern society creates currency pretty much the same way. But since the US dollar is the majority of the world's currency, I'm going to use the United States as our example. It all starts when some politician says, vote for me and I'll make sure the government provides you more free stuff than my opponent. But there's no such thing as a free lunch. So to provide that supposedly free stuff, the politicians vote for the country to spend more than its income. This is called deficit spending. To pay for that deficit spending, the Treasury borrows currency by issuing bonds. So what's a bond? If you think about it, a bond is really nothing but a glorified IOU. It's a pretty piece of paper with numbers printed on it that says, loan me $1 trillion today, and I promise over a 10-year period I'm going to pay you back that $1 trillion plus interest. But what you need to understand is that Treasury bonds are our national debt. These glorified IOUs are to be paid back by you, I, and our descendants through future taxation. Therefore, when the government issues a bond, it steals prosperity out of the future so that it can spend it today. The Treasury then holds a bond auction. The world's largest banks show up and compete to buy part of our national debt and make a profit on it by earning interest. You'll notice that as we move through this process, the big banks are there, taking a cut every step of the way. This isn't by chance, as you'll see shortly. Дараа нь дэлбээ буюу түүний төрсэн шалтгаан нээлттэй зах зээл дээр энэ үрийн бичгийн зарим хэсгийг ашигтайгаар холбооны нөөц болдог. Үрийн бичгийн төлбөр үүсгэхийн тулд холбооны нөөц нь өөрийн хуучин том чекийн журнал нээж хуран чек бичдэг. Түүнийг хүлээж авах боломжгүй яагаад гэвэл тэр тансанд байна. Тэг баланс байдаг. Тэнч байхгүй. За, Бостны холбооны нөөцөөс юу бичсэн байдгийг авч үзье. Та эсвэл би чек бичих үед бидний тансанд түүнийг төлөх хангалттай хөрөнгө байх ёстой. Харин нөөцийн сан чек бичихгүй тохиолдолд энэ оршин байгаа банкны баялаг хамаарахгүй. Холбооны нөөц чек бичсэн тохиолдолд тэр мөнгө бүтээж байна. Дараа нь холбооны нөөцийг тэр чек банкудад өгнө. Яг энэ үед валют үүснэ. Цааш нь банкуд энэ валютаар сангийн яамны нэмэлт үйлчлэгийг дараагийн дурлах худалдаанаас авна. Чек гэж юу вэ? Чек бол бас л үрийн бичиг. Та чек бичиж байна гэдэг нь та би ийм үрийг бэлэн мөнгөөр авч байна гэсэн баримт өгдөж гарын үсгээ туулж байгаа юм. Танд банкнд очиж түүнийг авах үлдэж байна. Та дээрх бүх процессыг маш сайн ойлгох чухал шүү. Яагаад гэвэл энэ танд маш их хормыг авчрахыг бид удахгүй. The Treasury issues IOUs, bonds. Сангийн яам үрийн бичиг буюу үүрэг. Дараа нь банкуд үүнийг валютын төлөвлөлтөөр худалдаа. Дараа нь холбооны нөөц чек буюу үрийн бичиг үүрэг. Түүнийг банкнд чиглэж өгөхдөө сангийн яамны үрийн бичгээр солино. Үрийн So what's really happening is the Federal Reserve and the Treasury are just swapping out using the banks as middlemen. And abracadabra, presto, currency magically springs into existence. This process repeats and repeats over and over, enriching the bank and embedding the public by raising national debt. The end result is that there's a buildup of bonds at the Federal Reserve,
харин сангийн ямар валют цутгана. Энэ бүх процесс мөн бүх цаасан валютыг үүсгэх болно. Холбооны нөөц ба засгийн газар мөнгөний суурь гэж буруу нэртэй. Яагаад гэвэл тэд энэ бичлэгийн төрөлхтөний үзэгүүд бөгөөд мөнгө ба валютын ялгааг мэдэхгүй. Бид түүнийг суурь валют гэж нэрлэнэ. Учир нь энэ бол мөнгө биш. Энэ бол валют. Бид маш их ялгаатай гэдгийг мэдсэн. Мөнгө бол хөрөнгө үүсгэж өөрийн худалдаа авах чадварыг удаан хугацаанд хадгалдаг байх ёстой. Нэгдүгээр хэсэг гарснаар бидний өмнөх түүхүүдэд цаасан мөнгө юм авах тасалбар байсан. Тэдгээр нь сангийн яам боддоор хадгалагдаж байдаг алт мөнгө зэргийг илэрхийлдэг байлаа. Та ямар ч банкнд очиод өөрийн валютыг жишээ нь $20 дэвсгэрийг бодит мөнгө буюу $20 мөнгөний алтан цуглаар солих боломжтой байсан. Харин одоо энэ суурь валют бол ертөнцийн буюу энгийн тасалбар болсон. Өөрөөр өрийн үргийг илэрхийлдэг. Тийм учраас энэ хэдэн тонн цуглуулгаас ялгахгүй гэсэн үг. Дараа сангийн яам дахин үүсгэн валютыг засгийн газрын төрөл бүрийн байгууллагад байршуулдаг. Улс төрчид тэнгисийн төлөө баярлалаа гэж хэлдэг. Засгийн газар олон нийтийн төсөл нийгмийн ахуйчид болов дайн байлдаанд бүтцэн зардлыг гаргана. Засгийн газрын банкч ажил гүйцэтгэгчид болон зэргүүд дараа нь өөрийн мөнгөний банкнд байршуулна. Энэ таны зарчил дууж магад. Та банкнд өөрийн валютыг байршуулах нь найдвартай хатгалаг таасан хийж байна гэсэн биш билээ. Харин эсрэгээр та өөрийн валютыг банкнд зээлүүлж байна гэсэн үг. Зарим хөрөнгө банк таны мөнгөөр юу ч хийж болно. Жишээ нь банк таны валютыг хөрөнгөний бичгээр тоглож болно. Эсвэл зээлэнд гаргаж болно. Мэдээж хэрэг ашигтайгаар. Яг энэ үед валют үүсгэх машин гинтээр ажиллах эхэлдэг юм. Нөөцийг хэсэгчлэн зээлдүүлэх гэж нэрлэгдэх процессыг эхлүүлнэ. Нөөцийг хэсэгчлэн зээлдүүлэх гэдэг таны байршуулсан орлогыг зээлд ашиглах явдал үү. Таны хадгаламжаас багахан хэсгийг үлдээгээд бусад хэсгийг нь тэд ашиглах боломжтой. Нөөцийн өмнө өөр гэж болно. Би өөрийн жишээн дээр 10% авч үзнэ. Та $100 тушаана. Түүнээс банк хуулийн дагуу $90 аваад танаас зөвшөөрөл авахгүйгээр бусдыг нь зээлэнд өгөх боломжтой. Банк $10 шаардлагатай үед танд зөвлөхөөр нөөц зохиогч. Энэ нөөцийг кассийн бэлэн гэж нэрлэдэг. Банк $90 хулгайлж чадах. Яагаад таны тасанд $100 хардаад байна? Яагаад гэвэл банк зээлийн баримт бүрдүүлж банкны зээл гэсэн бичиг бүрдэж үлдээ. Энэ маш ухаалаг биш сонголт болж үнэхээр цагаан дээр хараа холбооны нөөц гэж бичжээ. Арилжааны банкнууд төлбөр төлөх баталгаа болон мөнгөний чек гаргах болно. Тооцооны хуудсанд зээлдүүлсэн мөнгөнд бичих хэрэгтэй. Энэ бол банкуд өөрийн компьютер шивж тоол банкны зээлийн дүн суурь валютаас ялгаатай бөгөөд компьютер тэмдэглэгдэж байгаа боловч тэд ямар ч байсан валют гэж тооцдог. Тийм учраас яг тухайн үед $190 байна. Хүмүүс ямар нэгэн зүйл авахын тулд зээл авдаг. Now the reason people take out loans from the bank is to buy something. They're going to buy a house or a car or something like that. Зээлэгч таны данснаас So the гарсан borrower $90 takes аваад the $90 that the bank loaned him from your account. Худалдагч дараа нь энэ валютыг өөрийн банкны дансанд хийн. But then the seller Энэ deposits that дүнгээс currency нь into his account, 90% зээл and гаргана. his bank Банкнд loans out үлдэхтний 90% of that and leaves bank credit numbers in its За place. одоо So now there's $271. Энэ $271. процесс дахин This process repeats and Тэгэхдээ repeats until 10% under a нөөцийн 10% төлөлтөд reserve эхний ratio. $100 An initial банкны deposit of just $100 хадгаламжаар $100 баталгаажсан can create up банкны to $1000 зээл болж $1,000 of bank үргэлжлэнэ. credit, all Зөвхөн backed 10% by шүү. $100 of vault Нөөцийн хувь янз бүр just байдгийг 10%. But as I said, reserve зарим ratio хэдэн is very 10%, зарим wild. 3%, On some зарим deposits, хэдэн it's 10%. On others, it's 3%. And on some forms of deposits, reserve requirements are Үүний zero. үед банкуд таны The result төсөөлснөөс is ихээр that the валютын expansion нөөцийн of currency нэмэгдүүлгийг supply дээр by the banks is шинээс far харлаа. greater than even this example would lead you to believe. So once again, when currency is deposited in the banks get to lend it out, and then it gets redeposited and relent, redeposited and relent, redeposited and relent over and over again, creating bank credit all the way. Ийм маягаар бүх This is where шатны the vast банкны зээл majority үүснэ. of our currency Ингэж supply бидний is валютын нөөцийн In ихэнх fact, үүснэ. 92 to Бодит байдал дээр нийт 96% валют all 92-оос currency in 96% existence засгийн is газар биш. created Энд not by банкны the системд government, үүсдэг but байна. here in the banking system. Now, massive amounts of currency spewing into society at Өмнөх first нэгдүгээр sound like a үнэний fun нөөцийн idea. тухай чухал That хэсгийг is, санахгүй until you бол remember one of the most валютын том important төвтэй hidden нийлүүлэлт secrets of money from нийгэмд episode инээдэмт 1. санаа мэт That the сонсогдно. prices of everyday goods and services act as a sponge Өдөртмөн on an хэрэгцээс байгаа expanding үйлчлэгээний currency өмнө supply. өдрөөс өдөрт нэмэгдэж The more байна. currency we Бидний have, хичнээн их the more валют prices байртуулсан rise.
төдий чинээ үнэ. This is where inflation comes from. Ингэж ханш The true унах. definition of inflation Инфляцийн зөв is an тодорхойлбол expansion of the валютын currency нөөцийн supply. өсөлт гэж хэлж Rising байна. prices are Юмны merely үнийн the өсөлт symptom. энэ бол So our ахад entire үүрэг. currency supply is Ингээд nothing but a бидний couple of валютын бүх bucks нөөц whipped гэдэг up in нь this Холбооны hocus нөөц pocus ба scam сангийн яамын where the өрийн Treasury бичгээ and Federal солилцох замаар Reserve хийдэг swap бүү. glorified Энэ бүрийн IOUs эвээр цөөхөн тоош and a bunch хэрэгтэй of numbers валютыг that the үүсгэж banks just байгаа type into үйл. their computers. Харин банк маш That's олон it. тоог That's our зүгээр entire өөрийн currency компьютерт supply. тэмдэглэж It's байна. nothing but a Энэ манай supply бүх of валютын numbers. нөөцийг үүсгэж байна. Some of them Энэ printed, бол ердөө most тооны of them зүйл. typed. Зарим нэг нь And there хэмжигдэж is байдаг. nothing else. Тэдгэрийн ихэнх нь сонгож But авсан if тест you байдаг. thought that Өөр was юу ч crazy, get ready үүнийг to та enter the тэнэглэж twilight бодож zone of байна. modern Тэгвэл та economics. орчин цагийн эдийн We засгийн work сүүлчтэй for some of that currency. хэсэгнээс олж авахын True тулд wealth is ажилладаг. your time. Жинхэнэ баялаг But бол we таны trade цаг away шүү. moments of our Цаг lives, тутам, hour by өдөр hour, тутам, жил day өнгөрөх by бүр day, бид өөрөө year by амьдралын year, хин нэг for нь numbers that алга somebody дарамт printed on цаас pieces of дээрхийсэн. paper or Эсвэл just зүгээр л typed into a компьютерт computer. оруулсан тоогоор суулж Now байгаа. those numbers Энэ represent тоогоор our бидний blood, цус, sweat, хөлс, tears, нулимс, labor, хөдөлмөр, санаа, ideas, авьяас and зэргийг talent. илэрхийлж байгаа юм. We Бид бол are what gives валютад the үнцний currency өгдөг its зүйл value. юм аа. Харин But биднээс here comes the really шалгадаг. cruel joke. Харин We work бидний hard валютаас багс so that нэг we can save хөлтөж some of that татвар currency, хураагчдаг. so that we can pay the tax collector. Маш In шаргал the United ажиллаж States, it's known as the Америкийн нэгдсэн IRS. улсад энэ IRS гэдэг They нэрээр then turn it алдартай. over to the Тэрээр Treasury so валютыг that the цааш сангийн Treasury яамд can pay the дамжуулна. principal Харин сангийн plus яамд түүнийг interest Холбооны on that нөөцийн даасан bond юу that ч the Federal байдаг Reserve чекээр bought with a check үндсэн өрийн drawn бичгийн төлбөр on болон an хүүг account төлөхөд that has зарцуулна. nothing in it. Now let's do a recap on this section because this is where the system Одоо энэ begins хэсгийг to өөр rob өөр you and I тайлбарлая. on a Яагаад massive гэвэл яг scale. энэ үед систем таныг Much of our болон намайг taxes are ихээр not дээрмж used for эхэлдэг. schools, Их татвар roads, and сургууль public зам, services, одны but төвлөрчлэн to pay зарцуулдаг interest болов. on bonds that the Харин Federal Холбооны Reserve нөөцийн даасан bought нэмгүү with a check чекээр drawn on an худалдаасан account өрийн that бичгийн has хүүг nothing төлөхийн in тулд it. зарцуулдаг. The Federal Reserve is Холбооны committing нөөц fraud. хулгай яаж байгаа нь энэ. But here's one of the biggest secrets of them all. За одоо гайхамшигт Before the нууцын нэгийг establishment хэлье. of the Federal Reserve, Холбооны there was нөөцийг no үүсгэн need байгуулахаас for өмнө personal хувийн income. орлогын татвар заавал байх The шаардлагатай Federal болжээ. Reserve was created in Холбооны нөөц 1913. And that very 1913 same онд year, үүссэн. the Энэ ондоо Constitution үндсэн was хуулийн amended өөрчлөлт to allow болжээ. income tax. Хувийн орлогын Do татварыг you бий really болгох. think this was Та өнөөдөр just a зүгээр л тэгээд coincidence? таарчихсан гэж бодсоор Ask yourself how much income tax бүх you амьдралын paid туршид over your хичнээн life. хэмжээний орлогын албан Much of татвар төлсөн бэ it гэд has been та өөрөөсөө silently асуугаад siphoned үзтээ. away into the Түүнээс hands чинь of чамгүй those эсэх who энэ own the системийн system. эзэмшигчдийн гарчмыг Yes, болсон. this system Тийм has ээ. owners. Энэ систем бол Who they эзэнтэй. are is an Тэд even хинбэ bigger гэж юу? secret that we'll get to shortly. Үнээс илүү But нууц руу бид first, орчих we болно. need to understand the Эхлээд mumbo бид jumbo of the дээлбэр буюу so-called өрийн debt таац гэж юу болох тухай It's all мэдэх based on шаардлагатай. a huge Тэр paradox. бүхэл бүтэн таавар There was interest due on that bond, өрийн бичгийн and there was тусламжтай interest due on every one of those loans that the Хүн banks банкнуудын олгосон That бүх means зээлүүд дээр there үүсэн. is interest Энэ due бол on байгаль every дээр байгаа dollar бүх in доллар existence. бүртгүү хөрөнгөлтөн Let me ask you something. If you borrow the very first dollar into Хэрэг existence, та and that's дэлхий the дээр only dollar that exists on долларыг the зээлжээ. planet, Та дараа нь түүнийг promise to pay хүүтэй it back цугласан plus another доллараар dollar's тооцож worth of өгөх interest. ёстой. where do you Хүүгээ get the өгөхийн second тулд dollar to та pay the ханаас interest? хоёр дахь долларыг The авах. answer is that you have to borrow that Хариу. one into existence and Та promise to тэр pay долларыг it back зээлээд with interest as үүсгэх. well. Дараа нь So now хүүтэй there are $2 in цаан төлөх existence, амлалт but өгөх you owe шаардлагатай 4. болно. And so on За and so ингээд 2 on. доллар бий болно. The Харин та result 4 is доллар there's never enough төлөх currency ёстой. to pay the debt. Үүний үр дүнд There is өрийг always more төлөх debt байнга in the хүртэхгүй system байх. than there is currency Системд in өрийн хэмжээнд үр existence to төлөх pay ёстой the debt. байдлаас үргэлж илүү байх болно. Therefore, the Ингэснээр whole system is систем impossible. төгсөшгүй It is final. боломжгүй It байдаг. will come to an end one. Энэ хизээ нэгэн цаг What would happen if the government stopped borrowing and хэрэг do засгийн deficit газар spending? дутагдах зарц Are the payments on зориулж those treasury үр bonds авахгүй going to яах вэ? stop? Сангийн яамнаас энэ өрийн What would happen if the public stopped borrowing and going deeper Хэрэг into хүмүүс debt? зээл авахаа байгаад Are your house олон and car орон payments going дохоо to stop? зогсоогод яах вэ? No. There Таны is a байр payment шиг due төлбөр every зогсохгүй. month on the principal Үгүй ээ. plus the Үндсэн interest долларын on зээл every дээр чинь dollar бүх in болгоцоод existence, and those ингэдэг байх payments болно. do not Энэ stop. төлбөр дуусахгүй. If we stop borrowing, then no Бид new зээл currency авах is гэж created бидний to авч replace the хэрэглэж currency that we used to сольж make бодож those дүүсгэх payments. буюу Whether төлбөр you're making a төлөх payment on валют a loan or paying tax to make a та payment on зээлээ a төлөхийн bond, тулд зээл авч a байна portion уу of үгүй the юу payment эсвэл that өрийн goes бичгийн to pay татвар off төлж the байгаагаас principal үл хамааран extinguishes үндсэн зээлийн that зарим portion of төлбөр the debt. энэ өрийн заримыг дарддаг. But the debt Үл also бас
distinguishes the валютыг currency. устгадаг. Currency and debt are like matter and antimatter. Үр ба валютууд When they meet, матер буюу they матер annihilate бусмж each other. байдаг. Тэд If we just pay off the уулзсан principal устгагдаад only эхэлнэ. on all the Бид loans бүх and bonds байгаль that зээл ба exist, өрийн бичгийн the үндсэн entire төлбөрийг currency supply төлбөл just бүх vanishes. нөөц валютууд алга So if we болно. don't Бид go ийм deeper маягаар into жил debt бүр every өрөнд year, орохгүй бол look what бүх happens. системийн төлбөрүүдийн The whole жингээр thing goes into a инфляцийн deflationary нуурын collapse under the weight of those payments. Politicians and pundits alike talk улс about төрчид ба balancing the budget, тайлбарлагчид paying төсвийн down the төслийн debt, тухай, and living within our өрийн means. тухай, өрийн төлбөр They don't олдгоор understand that ярьдаг. that is deflationary. Тэд энэ системд It is инфляцтай байдгийг impossible ба to do бүх эдийн under our засгийг current нураахгүйгээр бидний monetary одоо байгаа system санхүүгийн without системээр collapsing the амьдрах whole боломжийг ойлгох юм.
This is why any talk of a debt За ийм ceiling is учраас not only үрийн тазын ridiculous. тухай яриа инээдтэй бөгөөд төөрөгдөлд оруулдаг юм. The system is designed to require ever-increasing levels of debt just to continue. Тийм учраас And that's why politicians will шийдвэрийг always хойшлуулж kick энэ the үрийн can дээвэр down тазыг the road энэ систем and raise өөрийн this жингээр нуруу so-called debt энэ үрийн ceiling дээвэр тазыг over дахин and дээшлэх over болно. until the Өөрөөр whole хэлбэл system тэд finally өөрсдийн collapses under ээлжинд its own weight. түүнийг нураахыг In other words, хүсэхгүй. they don't want it to collapse on their watch. The founding fathers of the United States knew the dangers of central banking and fought to free Америкийн themselves нэгдсэн from this улсын very эцгүүд thing. төлөрсөн банкны The системийн Revolutionary аюулыг War мэдэж байсан started ба out as a tax түүнээс revolt. чөлөөлөгдхийн төлөө But тэмцэж now we байсан. must pay tax Байн just to have a татварын monetary эсрэг system. үйлчлээс эхэлсэн. Having just suffered through the hyperinflation of the continental dollar, which was printed into oblivion to finance the Revolutionary War, they understood the dangers of fiat currency and debt-based monetary system. So to protect future generations from institutional theft and out-of-control government, they wrote into the Constitution that only gold and silver can be money, for the simple fact that you can't print them. Our current system is not only unconstitutional, but it robs us of the liberty and prosperity our forefathers fought and died for. We are all feeling the effects of ignoring the Constitution right now. By forcing more currency into circulation, our purchasing power is diluted. Inflation is a slow and insidious stealth tax. It is simply the result of this debt-based monetary system. This system empowers and benefits those who create the currency and receive it first, as they get to spend it into circulation before it has an effect on the economy. They're stealing purchasing power from you and transferring it to the banks and the government every hour of every day because of this false monetary system. And it's not like the people at the top don't know this. To quote the Federal Reserve, the decrease in purchasing power incurred by the holders of money due to inflation imparts gains to the issuer. This is a fraud. It is a pyramid scheme, it is a Ponzi scheme, it's a scam, and it's a lie. Our entire monetary system is nothing but a form of legalized theft. But here's the biggest con job of them all. The Federal Reserve is not federal, it has stockholders. There is no federal agency that has stockholders. What's a stockholder? A share of stock represents a percentage of ownership in a corporation. So the stockholders are the owners of that corporation. Therefore, the Federal Reserve is a private corporation with owners. And you can see it for yourself if you go to the Federal Reserve's website, and it will say the stockholders receive an annual dividend of 6%. Now we know that the stock of the Federal Reserve was originally issued to the largest banks in the United States. But because of mergers and acquisitions through the years, you can't actually trace who owns the stock in the Federal Reserve. That's a very closely guarded secret. My guess would be that the owners are those primary dealers. The banks that get to make a profit by selling part of our national debt, those bonds, to the Federal Reserve, who buys them with a check from nothing. Then we pay tax to pay the principal and the interest on those bonds, so that the Federal Reserve can pay the banks a 6% dividend. Don't be alarmed if you don't quite comprehend the deception of this system at first glance. Very few people do. It is purposely complex. The economist John Maynard Keynes once wrote, "By this means, government may secretly and unobserved confiscate the wealth of the people, and not one man in a million will get theft." I believe that presented correctly, anyone can understand the system, regardless of how complex it is. So let's do a recap and break it down even more. The way the system works is that Step 1. The government creates glorified IOUs. These bonds increase our national debt, put the public on the hook to pay it back. Step 2. IOUs are swapped to create currency. The Treasury sells the bonds to the banks. The banks then turn around and sell our national debt at a profit to the Federal Reserve, which they probably own. The Federal Reserve then opens its checkbook that doesn't have a penny in it and buys those IOUs with IOUs that it writes, checks, on a checking account that has a zero balance. Then they give those checks to the banks and currency just springs into existence. And then the whole process repeats. This results in a buildup of bonds in the Federal Reserve and currency in the Treasury, which is really just a supply of bonds.
сангийн яамуудыг засгийн газрын олон төрлийн байгууллагуудад байршуулна. Ингээд бид 3 дугаар алхам шилжлээ. Засгийн газар тоог амлалт нийтийн төсөл дайн байлгуулсан. Дараа нь ажил гүйцэтгэгчид ба олдтууд, цэргүүд өөрсдийн мөнгийг банкнд байршуулна. Бид 4 дугаар алхам руу орлоо. Банк тоонуудыг үржүүлж, нөөцийн хэсэгнийг зээлд оруулан, өрийн даалгаврыг хэсгэх шидэд үйлдэх хийнэ. Тэнд хүн бүрийн хадгаламжаас хулгайлж заримыг нь зээлд өгнө. Энэ валютууд мөн дахин хулгайлагдана. Дахин энэ үйл цааш давтагдана. Валютын нөөц огцон өсөлтөө өгсөн. Дараа нь бид энэ тооны багахан хэсгийг ажилласнаар биднийг 5 дугаар алхамд авчирна. Энэ бидний тоон татвар ногдуулна. Бид татврын албан тушаан тэндээс бидний тоог сангийн шилжүүлэн хэмжүүлж хатгаагүй чекээр худалдан авсан бидний үр ба бүх төлөх ажиллагаа явуулна. Then we get to step 6, the debt ceiling illusion. The system is designed to require every increasing level of debt will eventually collapse under its own weight because politicians always kick the can down the road. They don't want it to collapse. And finally, step 7, the secret owners take their cut. The world's largest banks own the Federal Reserve. Холбооны нөөцийг эзэмшдэг. Эдгээр банкуд засгийн газрын өрийг холбооны нөөц заснаар ашиг болно. Холбооны нөөц банкнд түүний нөөц хадгалсны хувийг өгнө. Мөн тэдний 6% ногд ашгийг бас хувь эзэмшилтэнд харуулж олгоно. Энэ систем үнд сүрээр хор хөнөөлтөө. Ард түмний бүтээсэн байдлыг засгийн газар ба банкнд шилжүүлж өгдөг. Тэр боловч үеийн эдийн засгийн зохиолдоор гол шалтгаан болж байна. And it causes great disparity as well. Баячуудын хооронд асар том тэгш бус байдал үүсэж байна. Тэрээр яагаад өршин тогтнох байна гэвэл бид бодит мөнгө биш валют хэрэглэж байгаад учраас хамгийн муу зүйл нь энэ бол боолчлын бонд гэдэг нь акул гинж гэсэн үг. Засгийн газар өрийн бичиг гарах бүртээ бидний ирээдүйд татвар төлөхийг тулгардаг. Хинч биднээс ирээдүйн хөгжил цэцэрлэгтийн төлөө өнөөдөр татвар төлөх талаар асуусан. Бидний хүүхдүүдээс өнөөдрийн бидний таашаалын төлөө ирээдүйд хүнд нөхцөлд ажиллахад бэлэн үү гэж асуусан. Нэгэн цагт Жорж Вашингтон оршин байгаад бол ямар ч үед хүмүүс өрийн төлбөрийн чадварыг авсан. Үр зээл тавих хэрэггүй гэж Джеймс Мэдисон бичиж байна. Ирээдүйн хойч үеийн хөгжил цэцэрлэгтээс суулгаад өнөөдөр зохицуулах гэдэг нь бид өөрсдөө болон хойч үеийг болж байна. Энэ маш аимшигтай сонсогдож байгаа боловч ихээхэн найдвар байгаа. Та энэ хурамч санхүүгийн системийн аюул нэмлээ. Энэ систем нийгэм түүний хор хөнөөлөг мэдхээргүй зохион байгуулж байна. Та энэ бүх мэдгийг хүнтэй хуваалцаа. Яагаад гэвэл мэдээс сайтай системийг ойлгосон нийгэм хойч үедээ илүү сайн ирээдүйд бүтээх болно. Одоо та бүдгийг Их Британий банкны захирал агсны дараачлалтай үлдээ. Орчин цагийн банкны систем хоосон зүйлээс мөнгө үлдээж байна. Энэ хэзээ нэгэн цаг хүн төрөлхтөний зохиос уран гараа ажлын үрдэн. Банкны ажиллагаа хууль үед үр тогтож нүгэлтэй цагт төрсөн. Банкуд ертөнцийг эзэмшиж байна. Түүний тэднээс буцаан харин тэдэн зээл өрчнөл бодох чадварыг нь үлдээ. Тэгвэл тэд ганц өрний үзүүрээр тэрийг буцаан худалдан авах хангалттай мөнгө зохиох. Хэрэг та банкируудын боолн байж боолын төлбөр төлөхийг хүсэж байвал тэдэнд мөнгө зохиох ба зээл хянах чадварыг үлдээ. Орчуулсан Happy24 Club. Вашингтонын Колумбийн дүр үндсэн хуулийн гудамж Холбооны Нөөц нь Нью-Йоркийн эрхчлөөний гудамжинд байдаг Холбооны хэвцтэй адил учир үзүүлдэг. Хоёр байр. Хоёулаа үндсэн хуулийн бус бөгөөд хоёулаа бидний эрхчлөө үзүүлдэг. Секунд тутам өдөргүй бидний баялагийг удааж Холбооны засгийн газар банкны санхүү. Та одоо хин тэний хөгжил цэцэрлэгтээ хулгайж байгаа сая хүний нэг боллоо. So the big question is, what can you do about it? Нэгдүгээр Watch this тэгэхээр video бусдын until талаар you ойлгож describe таниулж and чаддаг teach it to боллоо others. бичлэгийг дахин үзээрэй. Those who understand this Системийг system ойлгоцсон can make түүний preparations нуруунд for its бэлдэх ба өөрийгөө unfolding хамгаалаарай. collapse and protect themselves. History Түүнийг shows хийж that чадаагүй those who бүгд гэдгийг don't түүх will харуулж probably be wiped out. байна. Энэ видеог Share this бусдаа video with хуваалцаарай. everyone, Ялангуяа өөрийн especially ойр those дотны you care about. All бусдаа it takes is a хуваалцах mouse click or ганц two to get this message in front of millions. Post this Facebook, video on Facebook, цахим tweet it, шүлгээр email it хайртай to loved хүмүүстэй ones. илгээрэй. Please share it Хаач wherever болсон you бусдаа can. хуваалцаарай.
Гуравдугаар хоорондоо хэлцээрэй. Орчин үеийн санхүүгийн систем 300 жилийн өмнө үндэслэгдсэн ба цөөхөн олонхын хүчээр байж чадсан. Илүү зам байх ёстой. Hidden Secret of Money.com сайт дээр нээлттэй код платформ байсан. Үүн дээр шинэ санхүүгийн системийг зохион төлөвлөж байна. Бид бүх эдийн засагчид, оюутан, дээд сургуулиудыг энэ асуудалд анхаарахгүй бүх хүнийг сэтгэлдээ солилцож урж байна. Бид өөрсдөө буюу бусдыг сургаснаар их чөлөөгөө алдахаас урьдчилан сэргийлж зарим нэг алдагдсан их чөлөөгөө эргүүлж авч болох юм.